Дэлхийг хамгаалах хүүхдийн төлөөх олон байгууллага аж ахуйнэлж үйл ажиллагаагаа явуулдаг. Тэдний ажил эзэндээ хүрдэггүй нь нууцшээ. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр тэдэн настай хүүхдийг төрсөн эцгэн зодсон, тэдэн сартай хүүхдийг хүчирхийлсэн гэд хүн үнэмшмээргүй мэдээлэл их цацагдах болсноос хойш хүүхдийн төлөөх газруудын үйл ажиллагаа идэвхтсэн гэмээр. Тэгвэл өнөөдөр хүүхдийн төлөөх газар хүүхдийн эрхийг хамгаалах газрууд хуралдан цаашдаа хүүхдийн эрх ашигыг хэрхэн хамгаалах талаараа ярилцлаа. Ерөнхийдөө хүүхдийн төлөө байгууллагууд юу хийдэг юм бэ гэдэг асуудал бол асуудал болсны дараа болгон хилдэг одоо ийм жижигүүрэн үг болоод байна л да. Тэгэхээр бол бид иргэний байгууллагын хувьд бол төрийн одоо үйл ажиллагаанд бол хяналт тавихаас гадна өөрснөө бол хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр нийгмийн ялангуяа хүүхдийн эрх зөрчигдсэн чиглэлээр бол үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллагууд. Хүүхдийн мэдээллийг асуудал гарангууд мэдээлдэг тийм одоо цогц үйлчлэгээ бий болгох ёстой. Тэр цогц үйлчлэгээний тэр зэг дээр бол хүүхдийн утас байхаас гадна тэнд одоо суурь хоочод ажиллах нийгмийн ажилтны сэтгэл зүйч гэдэг мэрэгжлийн хүмүүс байх ёстой. Хүүхдийн эрх зөрчигдөж хүчирхийлэл өртөж байгаа нь за тэдний өсч төрөлсөн орчин хамт байгаа хүмүүс их нөлөөлдөг гэж мэрэгчлэнүүд үздэг байна. За тиймээс эцэг эхчүүдэд бага насны хүүхдэд анхаарал хандуулдаг шигээ өсөр насны хүүхдэд ч ойлгож тэдэнд үргэлж санаа тавьж байх хэрэгтэй гэдгийг ардны хүмүүс хэллээ. Цаашдаа бид гэр бүлийн өмнө төрийн хүлээх үүрэг, гэр бүлд үзүүлэх асар хамгаалагчид дэмжих төрийн үйлчлэгийг хэрхэн нэмэгдүүлэх юм бэ? Яаж өөрчлөх юм бэ? Хүн хідэн ч хүүхдэд байж болно. Магадгүй хідэн ч удаа гэрлж болохоор байгаа юм. Ямар ч тохиолдолд өөрөөсөө төрсэн хүүхдийг эсвэл ер нь хүүхэд нийгэмд байгаа хүүхдүүдийн өмнө өөрөө үүрэг хүлээдэг гэдгийг яаж ойлгуулах юм бэ? А тэр үүргээ хэрэгжүүлэхэд ямар мэдээлэл хангах юм бэ? Ямар сургалтанд зайлшгүй хамруулах ёстой юм? Ямар сургалт чөлөөтэй байх ёстой юм? Ямар зөвлөгөө гэрийнх нь ойролцоо байх ёстой юм? Ямар зөвлөгөө үйлчилгээнд тэр хүн хамруулахад болцоотой байх ёстой юм гэдэг талаар хуулиа бол наривчлах шаардлага байна гэж харж байгаа. Хүүхдийн төлөөх байгууллагууд хүүхдийн хүчирхийлэл өртснөхийн дараа ажиллах хийдэг гэж шүүмжлэх хүн ихэлсэн. Тэгвэл хүүхдийн төлөөх байгууллагынхан үргэлж үүнд анхаарч байдаг гэлээ. За харин тэдний ажлыг эргэд асуудал гарсны дараагаар л олж хардаг гэж хэлж байсан юм а. Ямар ч байж хүүхдийн эрхийг хамгаалж хүчирхийллээс хол байлгахын тулд эхлээд эцэг эхчүүдэд хандсан ажлыг хийх нь хамгийн зөв алхам гэж хүүхдийн төлөөх байгууллагууд үзэж байна.